байли. Ям зэл. Чи чин уцаараа бүгдийг нэг тартдаг гэж сайн үү? Одоо очиод дугаар авчи. За. Тэр сарын цайны саатыг хүлээж, өдрийн цайны өмжин хүлээж, Adidas brand Outdoor Faces санаавч бөөж гэхгүй пүүз гаргасан. За энэ бол Outdoor Faces хамгийн олон партнер байх шүү. Тэгээд төрсөн. Төрсөн гэх юм уу, зүгтаасан гэх юм уу, мэдэхгүй. Ямар ч нэгэн хоёр маань аа.